За та бүхнийхээ энэ өдрийн амраа муулан ялтахыя. Тэгээд нэг тэмээ ихлэр ямаа гэдэг шиг эрдэн бүрэн ярьж яхад нь бас төсөндлийн юм асууж байгаад бас хүлцэл өчье. Энэ Багнуур Говьсүмбэр сайн шандын ажилтнуудын парк руу явж байгаа энэ цахилгааны шугам өнөө EBR-ийн зээлээр одоо тендерэн зарлагдсан гэсэн энэ ажил эхэлсэн үгүй юу гэж энийг нэгдүгээрт асуумаар байна. Яагад тэгэхээр одоо тэндэн баахан үйлдвэр босдог цахилгааны хэрэгцээ одоо нэлийн хүнд байгаа. Тэгэхээр энийг одоо яаж шийдэх гэж байгаа юм бэ? Тавин багсаа да. Хоёр дугаарт энэ Дорногой аймаг сэргээгдэх эрчим хүчний маш олон төсөлд хэрэгцсэн. Хамгийн одоо Монгол улсад хамгийн том буюу одоо 55 мегаваттын салхин станц мөн одоо 30 мегаваттын 25 мегаваттын гээд хоёрч сайн шин замын үүдэд ингээд нийлээд нарны батарей бас ийм станцууд байгаа. Тэгээ энийг одоо батарей хураагуур үед юм уу энийг одоо ашиглах ямар боломж байгаа юм бэ? Энэ дээр ямар нэг юм бодож байгаа юм бэ юу? За 3 дугаарт бол би энэ урд нь даваа сөрөн гişв их ярддаг энэ Улаанбаатар хот одоо энэ ирэх жилээс хөлднө гэж яриад байгаа. Таа ч гэсэн одоо энэ цахилгааны үн нэмэхгүй бол одоо болохгүй гэд. Тэгээ энэ яг юмаа одоо хэзээ яаж шийдэх энэ одоо хэр үндэстэй юм эдийн засгийн тооцоо одоо юу байна аа? Ер нь дахиж одоо Улаанбаатар дулааны болоод цахилгааны шинээр их үүсвэр барих ямар боломж олцсон хайж байгаа юм бэ? Ялангуяа одоо энэ хойд хөршөөс хийлгэж ирсэн нөгөө цахилгааны дулааны станцууд дээр хийжсэн төсөл дууссан юм уу? Энэ цаашаа үргэлжлэх юм уу? Цаашдаа Улаанбаатар хотод ирэхчил яаж одоо халаалттай байх юм бэ? Тэгээд таны одоо танилцуулж ирсэн одоо дахиж шинээр барьж байгаа барилгад одоо бид дулаан цахилгаа өг боломж ул байхгүй болсон гэсэн. Тэгэхээр энэ барилгын салбарч одоо тэгээ энийгээ дагаад зогсох юм уу? Ийм нэг хэдэн асуултанд хариулт авахгүйсэн юм аа. Тэгээ Эрдэнүрэнгийн цахилгаан станцын хувьд бол энэ төслийг бол дэмжиж байгаа гэдгийг хэлье аль бишээр. За баярлалаа. 82 Тавин Багсайд, Наслын Тавин Багсайд, эрчим хүчний сайдд хариулнаа. За. Эрчим хүчний хэрэглэгээний өсөлттэй холбоотой бидэнд яаралтай их үүсвэрийн хүчин чадлыг нэмэгдүүлэх шинийн хүүсвэр шинээр барих. За, шинийн хүүсвэр барьж ашиглалтанд оруулахаас гадна за бүс нутгийн хэрэглэгээг их үүсвэртэй холбосон магистраль шугамудаа өргөтгөх шинжлэх шинээр барих шаардлага байгаа. За, энэ өргөтгөх шинжлэх шаардлагатай байгаа магистраль шугамуудын нэг нь болов таны сая хэлдэг Чойр сайн шандын 220 кВ-ийн 234 км урттай шугам байгаа. Тэгэхээр энэ шугамын хувьд газрын марганаас болоод Азийн хөгжлийн банк, Европын сэргийн босгол хөгжлийн банкнаас хангуулж ажил нэг жилээр хойшилсан. За, бид газрын маргаан шийдсэн, газраа бид шугам тавих, шинэ шугам тавих, тарасын дагуух газраа болов зөвшөөрөл авч чадсан. За, энэ талаар Европын сэргийн босгол хөгжлийн банкын албан ёсоор мэдээлэл хүргүүлсэн. За, банкнаас экспертүүд гаргаж шалгаад газар болвол одоо бэлэн болсон байна гэдэг хүлэн зөвшөөрөд ингээд санхүүжилтийн асуудлыг банкын дотроо яриад өнгөрсөн 2 сард банкны албан ёсны төлөөлөл ирж уулзалт хийгээд энэ төслийг Европын сэргийн босгол хөгжлийн банкны банкнаас санхүүжүүлэхээр боллоо гэдгээ хэлээд тодорхой хувийг нь бас энэ зээлийн тодорхой хувийг нь буцалтгүй тусламжаар олгохоор болсноо хэлсэн байгаа. Одоо энэ ажлын санхүүжилтэнд зориулж авах зээлийг сангийн яамн дээр зээлийн тусгаасан хэлцээр хийгдэх ажил явагдаж байна. Зээлийн тусгаасан хэлцээр байгуулагч бол ингээ гүйцэтгэлийг сонгон шалгуулах ажил явагдана. Энэ жилдээ одоо багтаж эхлүүлэхээр ажиллаж байна. За, Дорноговьт нар салхины сэргийгт хүмүүсийн хуви өмчлөлийн их үсрүүд байгаа. За, нар салхины сэргийгт хүмүүсийн их үсрүүдтэй холбоотой нэлийн хөндрлүүд байгаа гэдгийг би олон удаа их хурал дээр одоо хэлж байгаа.
төлийн хариуцлагагүй төлийн бодлогогүй замбрааг болсон ялгдсан их олон тусгай зөвшөөрөл 2009 оноос 2019 оны хүртэл 39 аж ахуй нэгжид 1560 мегаваттын хүчин чадалтай нар салхины их үүсвэр барих тусгай зөвшөөрлийг олгосон байдаг. Энэ бол Монгол улсын суурилгсан хүчин чадалтай тэнцүү гэсэн үг арга. Улс орнуудын хэмжээнд жишгийг харвал 10% энэ орон зайг болов хэтрүүлэхгүй байгаа. Энэ цаанаа нарийн учир шалтгаантай байдаг. Мэргэж технологийн болоод үн тарифтай холбоотой. За одоо байгаа их үүсрүүд бол бас л одоо технологийн хувьд үн тарифийн хувьд хөндрөл учруулж байгаа. Нэгдүгээрт нь бид олон удаа хэлж байгаа. Манай хэрэглэгчийн үнээс нар сал сэргээх нар салхины сэргээгч өмчтний их үүсрүүдийн үйлдвэрийн үн 2-оос 3 дахин үнэтэй байгаа. Төлбөрийг Америк доллараар хийхээр тухайн үеийн ханшаар тооцохоор гэрээ хийгдсэн. Өөрөөр хэлбэл одоо ид сэрэгтгэгч эрчим хүчний их үүсвэрүүдээ судалдаж авсан эрчим хүчний үнийг төлөх одоо их хэмжээний одоо их үүсвэргүй өглөгийг бий болгож байгаа. За хоёрдугаарт нь технологийн хувьд дэлхийн нийтэд энэ нар салхины их үүсвэр их үүсвэрээс шалтгаалаад доктортой үйлдвэрлэл явуулж чаддгүй учраас хувьсах их үүсвэрт ордог. Энэ хувьсах их үүсвэрийн орон гарсан үйлдвэрлэлийн үед одоо нөхөж ажиллах маневр сайтай их үүсвэр Монгол улсын эрчим хүч системд одоогор бол алга байна. Тэгэхээр бид энэ тохиролгыг л одоо өндөр үнэтэй импортын эрчим хүч авч хийж байна. Улсын холбооны улсаас. Тэгээ өндөр үнэтэй эрчим хүч үйлдвэрлэлээ судалдаж авдаг. Дээр нь гормийн тохиролгыг хийхэд бол өндөр үнэтэй импортын эрчим хүч захиалдаг. За энэ нь өөрөө одоо эрчим хүчний салбарын өнөөдөр одоо санхүүгийн алдагдaltaй ажиллах санхүүгийн хүндрэлд орох маш том хүчин зүйл болж байгаа гэдгийг би одоо их олон удаа тайлбарлаж хэлж байгаа. Энийг одоо манай гишүүд их сайн ойлгохыг хүсэе. Би нэг тоог одоо бас хэлэх ёстой байхаа л гэж ингэж бодож байна. 21 оны жилийн эцсийн тайлангаар Монгол улсын эрчим хүчний салбар 78 тэрбум төгрөгийн алдагдaltaй ажилласан. Тэгэхэд одоо ажиллаж байгаа нарны 6, сахилхны 3 их үүсвэр 60 тэрбум төгрөгийн ашигтай ажилласан баг. Одоо бас 11 аж ахуй нэгж 594 мегаваттын хүчин чадалтай 11 нар салхины их үүсвэр одоо ашиглалтанд орно гэдээ ингээд шахаад байж байгаа. Тэгээ алдаатай хийсэн гэрээ сэтгэл муутай хийсэн энэ гэрээнүүд за хууль зүйн хувьд ч гэсэн бид бас алдсан юм байлээ. Хууль зүйн эрх зүйн зохицуултан дээр ийм хүнд байдлыг энэ цаг үед эрчим хүч За Баргуугийн дэлгэр цагаан гишүүн тодруулж суун 1 минут. За энэ дэлхийн нийтээр энэ газнаас болоод нүүрснийхаа хэрэглээ рүү буцаад орж явах шиг байна л да. Тэгэхээр манайх энэ нүүрсний станцуудаа барих асуудал одоо явуулж болдгүй юм уу? Ганц одоо 5-7 нүүрсний станц л яриад байдаг. Үнэхээр одоо өөрө хөрөнгөө гаргаад Хувийн хэвшил одоо станц барий гэвэл зөвшөөрөл өгөх үү? Одоо нэг юм нэг боломжтой нэг юм алтан үе байна шүү дээ. Бас нэг энэ тэнд хөрөнгө оруулах болцоо нь хаагдцсан. Тэг хамгийн нээлттэй боломжтой улсыг одоо манай улс гэж үзэж байгаа хоёр хөршийн одоо зарим бизнесмэнүүдийн хэлж байгаагаар бол тэгэхээр одоо энэ дээр ингээд янз бүрийн зөвшөөрөл яриад төсөл яриад тэрийг батлах нь батлахгүй тэцүү байгаль орчин гэсээр бол бид нар ер нь нэг юм бичиг цаас За 82 тамиг сайд Хөлмжийн ялгарлыг бууруулах зорилгоор эрчим хүчний хэрэглээг ногоон технологиор шийддэг болж байна. Яг энэ цаг үед бол энэ шилжилт явагдаж байна. Энэ шилжилт бол цаг хугацаа хөрөнгө мөнгө шаардсан ажил байна. Энэ шилжилтээр шалтгаалсан хөрөнгө мөнгө цаг хугацааны ажил бол ялангуяа энэ хөгжиж байгаа орнууд маш хүнд тусч байна. За Монгол улсын хувьд чадах хэмжээгээрээ боломжтой хэмжээгээрээ энэ шилжилтийг хийж байгаа. Гэхдээ бидэнд анхаарах зүйл бий. Монгол улс онцлогтой, хүйтэн, эрттэй суур амьсгалтай, хүйтний үлэрл удаан үргэлжилдэг. Тэгэхээр энэ шилжилтийг төгс бүрэн хийдэл. Бид одоо хэрэглэгээний өсөлтөө, эрчим хүчний хэрэглэгээний өсөлтөө, одоо байгаа эрчим хүчний хангамжаа яад найдвартай байлгах вэ гэдэг дээр бусдаас илүү нухстай хандах ёстой гэж бодож байгаа. Тийм учраас бид тодорхой хугацаанд
уламжилт ашиглаж сурсан энэ хатууд үйлсээр ажилладаг эрчим хүчний нөөсээр ажилладаг технологи ашигласаар байна. Энэ цаг үед эрчим хүчний яам болвол За ноё эргүүцэг харилж. Санхүүжилтэд босгоод ирж чаддаг болвол одоо нүүрсний их үсрүүд барихыг одоо зөвшөөрж байгаа. Харин байгаль орчин сөрөг нөлөөлөл хамгийн багтаа байх тэр технологиг ашиглахыг одоо бид шаарднаа гэдгийг хэлээ. Цэрэн плен даваасрын биш үү?